Манс найзд амар хайртда аз хосоога ахан дүүдэ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Энэ жил радио томтойгоо сонсогч танд баярлалаа. Агнуудрын айдууны баярын мэдчилгээ мань бол үргэлжилсээрээ. Ингээ тав хүндээ дахин нэгэн сайхан мэдчилгээ хүргье. Монгол улс суугаа хамгаас хайртай эмээ амар жаргалд олуулсан эмэгтэй жүндөө баяр Мартин 8-ны мэндийг хүргээд зэ охин дүлгөөн болон солонгос улсад амьдарч байгаа бүх хүүхдүүдээс нь айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байна. Ингээд юуны дүрмэнд мэдчилгээний эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна. Сайн байна уу амар жаргал? Сайн байна уу? За танд баярын мэндийг хүргье. За баярлалаа. На солонгос улсаас таны хүүхдүүд айдууны мишгэ төвшүүлсэн байна. Баяраа яа тэмдэглэж байна та? Оо сайхан тэмдэглэж байна хүүхдүүдтэйгээ. Аа. На энэ цаг мөчид солонгос улсад суугаа таны хүүхдүүд таны дуу хоолойг гаражуваар сонсож байгаа. Хүүхдүүдтэй хамтаж юу гэж хэлэх үү та? Аа хүүхдүүдтэй одоо Мартин 8-ны баярын мэнд хүргээд эрүүл энэ гадсаргалтай сайн сайхан байцгаахыг өрөөё. Наа ерөөл бат сайхан орших болтугай. За ингээд та мишгэгийн хүлээвэн сонсороо. За. Ингээд сонгогч та бүхэнд хүргэж байгаа энэхүү сайхан дуу маань Настан буурал эмээ гэдэг сайхан дуу байна. Энэхүү дуугаар Монгол улсын суугаа хамгаас хайртай эмээ амар жаргалтай олонсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8-ны мэндийг хүргээд сэтгэлээсд нь гал бадарч итгэлээсд нь орчлон таньдаг хорвоо дэлхийд бүүэн дутай хорвоогийн чимэг болсон эмээ таньда хязгааргүй хайртай шүү хүүхдүүд нь гээд солонгос улсаас зэ охин дүлгөө өмнө солонгос улсад алжиж амьдарч байгаа бүх хүүхдүүдээс нь энэхүү сайхан дуу зориулсан юм байна. Ингээд энэхүү дууг хамтдаа хүлээвэн сонсцгоё. Өндөрсөн энэхүү дугаар өнөөдөр
Олон улсын эмэгтэйчүүдийн Мартын амны баяраар тэмдэглэж байгаа Монгол улс суугаа хамгаас хайртай эмээ амар жаргалтай олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартын амны мэндийг хүргье. Танда хязгааргүй хайртай шүү гэж зэ охин дүлгөө болон Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа бүх хүүхдүүдээс нэрхүү сайхан дуу зориулсныг хамтдаа хүлээн сонсцголо. Байна уу? Аа, таны хүүхдүүдээс танд илгээсэн айдоны мэдээг танд хүргэлээ. Баярлалаа. Наа тэгэхээр өнөөдөр та баяраа сайхан тэмдэглээрээ. Баяраа сайхан тэмдэглэж байна миний хүү. Та нар ч гэсэн одоо дамжиж өгсөн та бүд ч гэсэн эрүүлэн гад жаргалыг сайн сайхныг хүсье. Аа, ерөөл бат сайхан оршуултгаа. За. Аа. Баярлалаа. Аа, холбогцонд баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа.